Шингэр төсөл. Хүний хамгийн үн тэрдэн бол эрүүл мэнд юм. Хүн амьтны эрүүл явах хүндээс бол цэвэр агаараар амьсгалах. Хүн хоол дижээлгүйгээр хэдэн хоног явж чадах боловч агаар хүчил төрөгчгүйгээр хэдэн хоромж байж чадахгүй. Тиймээс хүн байгалийн амьд явахын үндэс бол агаар юм. Тэгвэл агаарын бохирдол гэж юу вэ? Агаарын бүтцэд хорд, сүрэг бодис нэмэгдэж, шинж чанар өөрчлөгдөхийг агаарын бохирдол гэдэг бөгөөд энэ нь хүний эрүүл мэнд экосистемд таагүй нөлөө үзүүлдэг. Агаарын бохирдол нь байгалийн ба хүний үйлдэлээс гаралтай байж болно. Дэлхийн банкны судалгаагаар өнөөдөр Улаанбаатар хотын агаарын бохирдол хүлээн зөвшөөрөгдөх стандарт хэмжээнээс хэтэрсэн байна. Ялангуяа хүнээс гаралтай хотын агаарын бохирдол 10 дугаар сараас ихсэж 12 болон 1-р сард хамгийн өндөр байна. Гэхдээ бид нар утааг зөвхөн өвлийн улирал байдаг гэж ойлгоод байдаг бол хамгийн сүүлийн судалгаагаар 365 хоногийн жилийн 365 хоногийн 322 өдөр нь стандарт хэмжээнээс илүү бохирдолтой агаарт бид нар амьдарч байна гэсэн ийм судлаачдын дүгнэлт гарсан л да. Улаанбаатар хотын агаарыг бохирдуулагч PM2.5 тоосонцрын хэмжээ сүүлийн 8 жилийн дунджаар жил бүрийн 1-р сард хамгийн өндөр байна. Энэ үзүүлэлт Монгол улсын хүлээн зөвшөөрөх стандарт хэмжээнээс 12 дахин их, Дэлхийн эрүүл мэндийн байгууллагын зөвлөмжөөс 25 дахин их байж, дэлхийн хамгийн их агаарын бохирдолтой 2 дахь хотоор нэрлэгдлээ. Манай улсын онцлог нь гэх юм бол улирлын чанартай байдаг. Зундаа агаарын бохирдол нь буураад өвөлдөө эрс нэмэгддэг учраас дундажлагдаад одоо зуны агаарын бохирдол болон өвлийн агаарын бохирдол ингээд дундажлагдсан учраас нэг дэлхийд бол агаарын бохирдлоор 2 дугаарт ороод байгаа. Тэрнээс биш яг өвлийн улирал дахь энэ 3 сарын хугацаанд үргэлжилдэг өтгөн утаа бол яг дэлхийн тэр бусад нэгт ороод байгаа эхний айргийн 5 байгаа бүх орнуудаас ерөнхийдөө өндөр гэж хэлж болно. Хүн амын төвлөрөл, тээврийн хэрэгслийн тоо, цахилгаан станцын утаа гэд олон хүчин зүйл байгаач гэр хорооллын түүхийн нүүрсний галалгаа хэрэглээ уг асуудлын зөнхлөх шалтгаан болж буй нь маргаангүй юм. Мэргэжилтнүүдийн үзэж буйгаар энэхүү гамшигын хэмжээнд хүрсэн асуудал нь хүн амын өвчлөл, хүүхдийн эрүүл мэнд, жирэмсэн их ургийн эндэгдлийн бодиттой шалтгаан болж байгааг олон судалгаа харуулж байна. Зөвхөн 5 хүртэлх насны хүүхдийн эндэгдэл, өвөл буюу агаарын бохирдлын оргил үед бусад үеэс 5-аас 6 дахин их байгаа тоог дуртахад асуудлын хурцыг илтгэнэ. Өнөөдрийн хүртэл төр засаг, олон нийтийн байгууллагууд, олон төсөл, хөтөлбөр, санаачлах хэрэгжүүлж асуудлыг шийдвэрлэхээр ажиллаж байна. Бид нар 20 орчим жил санхүүгийн болон төлөвлөлтийн хот байгуулалтын дэд бүтцийн маш том юм сахилга баттайгаар үргэлжилж ижил бид нар 20 жилийн дараа нэг 50-60% утаагаа бууруулсан үр дүнд хүрэх болов гэж бодож байгаа. Зөвхөн орон сууц одоо жишээлбэл энийг шийдэх ганц гаргалгаа юм а гэж бид нар ч гэсэн ярьдаг байсан. Гэхдээ энэ бол алдаа байсан гэдгийг бид нар ойлгосон. Тэгвэл энэ асуудлыг шийдвэрлэхэд тус нэмэр болж бодиттой шийдэл болохоор өнгөрсөн жилээс Америк нэгдсэн улсын Brigham Young их сургуулийн инженерийн тэнхимийн багш зөвлөх оюутнууд судалгаа хийж Монголын нөхцөл тохирсон инженерийн дэвшилтэд шийдлийг олохоор ажиллаж эхэлсэн. So this is our trial, our pilot test. This design was put together by the students, the engineering students at Brigham Young University in Utah, in USA. They designed this for 2 semesters. They designed this, and now they're here building this to make it happen. So for the second phase, we intend to build 20 of these structures and also put insulation in 100 GERs in the GER district. And then perhaps there will be a phase 3 that we will put more in. We hope to be able to partner with other non-government organizations and perhaps with the government as well to build additional structures, additional GER insulations, so that the whole purpose again is to reduce the air pollution within the GER districts.
So that is our goal, and we are happy to be here to make this happen, and we are looking for some good things to happen in the future. Энэхүү санаачлагыг олон хүн байгууллага дэмжсэний дүнд энэхүү төсөл шин гэр хэмээх нэрийн дор тортог гардаггүй дулааны их усүр ашиглах боломжийг бүрдүүлэх, боломжийн үнэтэй цахилгаан баг зарцуулах, халаалтын шийдэл бий болгох, гэрийн дулаан хадгалалт болон үр ашгийг сайжруулах, шин загварын гэр сууц барих зорилготойгоор Америкийн нэгдсэн улсын Brigham Young их сургуулийн оюутнуудын инженерийн баг сайн учирсан Дэзэрэт олон улсын нэрлийн байгууллага 86400 төрийн бус байгууллагаас хамтран хэрэгжүүлж эхэлсэн. Манай Улаанбаатар хоолойд бол маш олон асуудал байдгаас хамгийн одоо тулгымцсан асуудал бол агаарын орчны бохирдлын асуудал. Энэ агаарын орчны бохирдлын асуудлын бараг 80% нь Монгол гэртээ нүүрс төлж байгаа, модоо төлөөд амьдарч байгаа хүмүүсийн гаргаж байгаа утаанаас шалтгаалдаг. Тэгэхээр энэ утааг бууруулах хамгийн сайн технологи юу ах вэ гэдэг дээр өнгөрсөн хугацаанд бид олон янзаар ярилцдаг. Яг үгээр гол нь үн өртгийнхөө хувьд цахилгаан халаагуур тавихаар үнэн их өндөр болчдөг. Гэтэл бол энэ Дэзэрэт олон улсын байгууллага, энэ Brigham Young их сургуулийн оюутан эрдэмтэн багш нар бол өөрсдөө бас энэ загварыг гаргаад гэрийг нь сайн дулаалчих юм бол цахилгаан халаагуурынх нь киловаттыг багасгаж болох юм байна. Зардал нь нүүрс төлж байгаатай адилхан болох юм байна гэдгийг бол өөрсдөө бол бас хийж хэрэгжүүлж байгаад ингээд бодиттой үр дүнд хүргээд энэ загварыг нутагшуулсан байна. Энэ загварыг нутагшуулаад 4 гэрийг бол энэ туршиж үзсэн. Ингээд энэ 4 гэрийн туршилт бол амжилттай явагдж байна. Халаагуур нь гэрээ сайхан халааж байна. Заавал нүүрс төлөхгүйгээр амьдарч болж байна гэдэг тодорхой үр дүн харагдаж байгаа. Ингээд энэ гэр хэлбэртэй байшин 100 гэрийг одоо дулаалгах ажлын төслийн нээлт бол ингээд өнөөдөр аль биесээр хэллээ. Цаашдаа энэ ажлыг илүү их хэрчимжүүлэх энэ өвөл одоо энэ ямархуу үр дүнд хүрэхээс шалтгаалаад бид нар цаашдаа илүү олон одоо гэрийг бий болгоход бол улс нийслэлийн тэгээ бол хамтарч ажиллана гэдгийг бас хэлье. Дэзэрэт олон улсын нэрлийн байгууллага нь хүмүүсийн бие дан амьдрах чадварыг хөгжүүлэх төслүүдийг хэрэгжүүлдэг олон улсын хүмүүнлэгийн байгууллага бөгөөд дэлхийн 195 оронд үндэс угсаа, шашин үл хамааран, хувийн хариуцлага, олон нийтийн дэмжлэг, бие даасан байдал зэрэг зарчмуудад тулгуурлан дангаараа болон бусад байгууллагуудтай хамтран тусламжийн хөгжлийн төслүүдийг хэрэгжүүлдэг. So it looks to me from the things we did today that we have a real solution. We've proven that insulation works, that the heat load's reduced, and that we can modify a gear and heat it for $200 or $300. That's pretty amazing. So the next step now is to fully test that solution, and we'll do that with 120 modified gears this summer in preparation for winter testing. So this will be a test of 100 gears. If that turns out well, if the families find it a wonderful change, and we'll sort of learn some problems and challenges, we'll fix those, and then we'd like to take it to thousands, maybe tens of thousands of gears in the next season. Нэгэн 7 сар өдрийн судалгаа туршилтын үр дүнд бий болсон шийдлийг Улаанбаатар хотын Сонгон найрхан дүүргийн 23 дугаар хороонд туршилтын журмаар 3 айлын гэрт дулаалга хийж, цахилгаан халаагуур тавьж өгөх, нэг айлд дулаахан шин загварын гэр сууц барьж өгөх эхний шатны үйл ажиллагаа эхэлсэн юм. We have come up with a team of engineers to design a structure that is more thermally efficient to reduce the use of coal-burning stoves. Our goal is to have a structure that only requires an electric heater so that the coal-burning stove is not required. Шийдлийн хөгдөж их энгийн хүн бүр ашиглахад хэлбэр байхаар тооцож хан дээврийн эсхий давхаргуудын хооронд дулаан хадгалагч, тусгаарлагч нэмэх болон шалны модон дор дулаалга сүрлүүлэх, нүүрс шатаадаг зуухнуудын оронд цахилгаан халаагуур тавих ажлыг эхлүүлжээ. Материалын хувьд өртөг бага, халаагуурын цахилгааны хэрэглээ дөнгөж 1/2 ажиллуулахаас ч бага гэдгийг онцолж байгаа юм. So this material is called radiant barrier. It's used to reflect the heat that's leaving the gear back into the gear. It only works if there is a gap of air in between. And so we also use this foam to put here to make that gap so that in between there's some air, and that allows it to reflect back in. So because it's so well insulated with these materials, instead of using the coal stove, we can use a smaller electric heater.
and that prevents the pollution. And that because of the insulation, the small heater is enough to keep the Gэр very warm. So as we've been doing our tests here, we've had these sensors to keep track of the temperature inside and outside the Gэр, so we see how well the heater's working. And so far it looks like it's working very well. Инженер техникийн багийн түнчлэн 53 м2 бүхий Монгол гэр хэлбэртэй байшин зохион бүтээж, монголчуудын хамт барьж бүтээсэн нь дулаан хадгалалт, тогтох, аюулгүй байдал гэх мэт олон талаар давуу байна. Тэг өглөө одоо өвлүүд одоо хүйтэнд тусч гал көстөлн үнс тоосыг гаргана. Чи бас зөндөл ажиллагаатай байсан. Одоо энэ үгээр бол одоо яхаж тийм байхгүй сайхан цэвэрхэн тийм тоос шороо босох юм байхгүй тийм. Сайхан нүүрстүүлж явах ч ажиллагаа ихтэй нүүрсээ яан оруулна хагална төлөө төвшөө хагалж бөөгнүүлж оруулж тавина. Тэгээд гал төлөх гэсээр цаг хугацаа алдна. Энэ бол яг шууд хасаагаал тэгэл сайхан. Сая тогны мөнгө өсө мэдхгүй байж байгаа сая мэдлээ тэгээд явсан чинь шөнийхэн тарифны ятсан юм. Шөнийхэн тарифыг ажил юу зогсоогдсон юм. Тэгээд одоо шөнийхэн тариф байвал нэг сайхан өнгөлттэй нэ өвлийнхаа нүүрс төлөөнийхөө мөнгнөөс нэг явуулаарай баг шиг сайхан гарахаар юм шиг. Цаашдаа олон айлд гэрийн дулаалга хийх, халаалт тавих, шин загварын гэр сууц барьж өгөх ажлыг эхлүүлэхээр төлөвлөжээ. You know, we just met with the Prime Minister of Mongolia, who said in meeting with the BYU engineering students, I feel energy here that I haven't felt before. We know what that was, but that's how he felt and that's how we feel. I think today was a pretty good day. We met with 3 families that had their Gärs modified just in the last couple of days. They had no longer had coal burning stoves. They were feeling warm and comfortable, and they said, "This is wonderful." They were so joyful with such a simple change in their lives. No more smoke, coal, cold, and well, what a blessing. Улаанбаатар хотын агаарын бохирдлыг арилгахад хүн бүрийн оролцоо нэн чухал. 5 дугаар сарын 15-ны өдрөөс эхлэн нийслэлд түүхийн нүүрс сэрээлхийг хөргөлсөн энэ үед дэвшилт технологи шин санаачлаг өрнөж байгаад хүн бүхэн талархалтай байна. Улаанбаатарчууд бидэнд олон асуудал тулгамдж байгаа. Энэ асуудлуудын ард гарах хүсэл эрмэлзэл, тэмүүлэл нийслэлчүүдэд бий. Хүндрэл бэрхшээлийн ард гарахын тулд хэн нэгэн хэсэг бүлэг хүн тус тусдаа зүтгээд шийдэгдэхгүй. Ажил хариуцсан хүн бүхний үг үйлдэл, бодлого шийдлийн нэгдмэл байдал, нэгдсэн ойлголт. Дээрээс нь эргэн бүхний оролцоо, хариуцлага, оролдлого чухал үүрэгтэй. Энэ гудамжнаас, энэ газраас, энэ хорооноос сайн жишг бүх газар түгэх ёстой. Иргэд албан тушаалтнууд дор бүрдээ хариуцлагатай ажиллавал богино хугацаанд тодорхой үр дүнд хүрэх бололцоо бидэнд дүүрэн байна. Хэрэгжүүлж буй төсөл хөтөлбөрүүдийн эцсийн зорилго бол хүн бүхэн айл өрхбөр 5 тухтай орчин нөхцөлд амьдрах боломжийг бий болгох явдал. Шинэ гэр төсөл, шинэ амьдралын нэг зөв шийдэл байх нь гарцаагүй.